Сэн байцгаана уу? Сэн байцгаана уу хүүхдүүд ээ? За тий өнөөдөр ээжтэйгээ унших үлгэрийн цагийн 10 дахь дугаар тийм ээ. 10 дахь дугаар эхлэхэд бэлэн болж байна. Ойрд яагаад бит хоёр дугаараа бичигүү лээ? Ханаа түрээд. Аа тий ханаа түрсэн. Маш муухай ханаа түрээд. Тэгээд хүүхдүүд ээ ер нь яах ёстой вэ? Дулаахан. Хурдлаад маска зүүгээд тий явахгүй бол бүр амар коронавитэй тий ханаастай байна. Ханаатай хүмүүс байвал халуур зогсоорой. Ханаахад ихлэл найлын цасгийн өгчөөрэй да. Одоо тэгээд мэдхгүй шүү дээ. Ханаад нь ч юм уу. Одоо корона нэг эдгээ байлгүй дээ. Тэр нөхө. За за. За тэгээ өнөөдөр болохоор ямар үлгэр уншиж өгч байгаа лээ? Ямаа үнэг хоёр. За. Нэг үнэг халуулцаж цангаад ус хайж явтал худаг дайралджээ. Ус олов гэж баясаад өмгийж үзвэл худгийн ус тэр дор байхаж амсралун тонгоогоод уух гэхээр хошуу усанд хөрөхгүй. Хошуу хөргөх гэхээр унчих гээд болтгүй гин. Цанхын эрхэнд тонгоож тонгоож хилээ усанд хөргөхийн даваан дээр хөл алдаж туслаарэ гээд худагт хөт итл унчиж гинэ. Худалт унаад хан ууд нь авирч гарах гэтэл улгаад явдггүй гинэ. Оо. Одоо тэгвэл энэнгээр нь үзье та. Алив энэ дээр нь хөлөө тавиад ингээд гараад үзье гэд. Дахиад нэг үздэл эргээд унчиж гинэ. Ингээд наашаачгүй цаашаачгүй болжээ. Гидсэн ч их үсэж гин ихэл ядарч гиндэ. Тэрэж байтал нэг ямаа Мэ хэд ус уухаар ирж гинэ. Ирээд худгийн амсар ууд өнгийтэл нэг үнэг сууж байж гин. Ээ бурхан минь ээ. Йой ямар их цочмоо. Юу ээ? Гэж ямаа гахаад. Мэ худаг доктор үнэг юу хийж байдаг үлээ? Гэж асуусанд үнэг Ау. Хүү яах вэ? Сэрүүцхийн жаргалыг идэлч сууж штэ. Хүү энэ халуунд сэрүүчд суухад юу шиг энэ шиг сайхан юм худагт алга байна шүү дээ. Худагт үнэхээр сайхан сэрүүхэн байд. Хүүш ямаа. Чи нааша бууж ирээд сэрүүцвэл сэрүүцэл дээ. Наа чи амар халуун байгаа юм дээ. Нааша бууга тэр гэж гинэ. Ямаа умдаасхийн сацуу чигтэй халуусаж явсан тул худаг руу яах их ин зургүй хөп гээд усрээд орчихж гин. Тэгээд хантал усууж аваад мэ үнэх чи үнэхээр ухаантай юм аа. Үнэхээр сайхан сэрүүн болж ста сайхан боллоо шүү. Энд бүр сэрүүний ор юм аа. Химээ шагшиж хэвтв. Тэгэд явах болоход хоёул яаж гарахаа хэлцэж гин. Үй. Готод эндэс чи яаж гарах юм бэ? Чи яаж ороод яаж гарахгүй суугаад байгаа гэд тэгсэн чинь. Харин тийм ээ. Надад нэг арга байна. Чи урд хоёр хөлөөрөө хан ууд цорооч. Би нуруунд дээр чинь гişгээд дээш өсөрч гарья. Гэж үнэг залтич гинэ. Харин ямаа. Оо. За чи тэгээ гарчдаг юм байж. Харин би яаж гарах юм? Чамаа гараа явж гар чинь би араас чинь гарч чадахгүй штэ. Гэхэд үнэг. Нэг нь ихлээд гарсан байхад нөгөөгөө гаргах юу ах вэ? Чи харин надад итгэхгүй байгаа юм шиг тэ. Ямар ч гэсэн урд хоёр хөлөө царайгаа зогсчээ. Би чиний нуран дээр гişгэж хаад гараад ихий. Гарсан хойно чамаа татаад авчихъя. Болохгүй юу? Гээч гин. Тинхүү ямаа дээш царайхад үнэг нуран дээр нь гişгээд дээш тэгтэж гарав. Худгаас гараад үнэг ажигчгүй. Оо! Баяртай ямаа. Өөрөө уучраа олоод гараад ирээрээ. За тэгээд би ч одоо гидс маш их өсөж байна да. Ан олж идэе да. Химээ. Цааш явсанд ямаа бачимдаж. Мэ! Оо,
хүнтэй юм бэ? Чи ингэж гарчиж идэх юм байж намайг гарахгүй мө? Чи ястай муха залтай юм аа. Ахиж үнэхтэй нийлэхгүй. Мэ, мэ, надад туслаарэ. Гин. Хотын дотор үлдчих гэж гинэ. Хөөе, хурга. Яасан? Таны үнэхтэй ястай нэр залтай юм шүү. Ахиж битгий мөрөл. А, наад нэг царай аа. А, наад царай дээрээ гисгээд. Аха. Тэгээ урд хоёр хөлөөрөө наад царай дээрээ ахиж гараад. Тэгээд авраад наа чи нэг юм хотгий чи юу агаа штэ бүр юу тэрн дээрээ гараа тавиад ахаа гараа дэр за худагт орж ирэхээс өмнө яаж гарахаа бодох минь чи авда тэнэг чин яста тэнэг юм аа оп хөп опэ ой намайг татаарэ сайн баг минь татаарэ ой опэ Мундаг ахын би чамд маш их баярлалаа. Харин үнэхдээ би ахиж хизээч нийлэхгүй. Өнө таарах юм бол ингэж хэл. Өнөгөө наашаар илгой сэрүүн байна. Ийшээ хурц ирээд наашаар усууй. Усууй гээ. За тэнгүүд чи би орохгүй. Чи өөрөө ор. Би ормооргүй байна. Би ахиж усаа. Яг үнэхдээ адилхан өөрийн залбирх хэрэгтэй юм байна тийм ээ? Тийм. За, ер нь гэхдээ альваа юмыг эхлэхийн өмнө сайн бодох хэрэгтэй юм байна. Худагт орж ирэхээс өмнө яаж гарахаа би бодсон болвол юу гэж ингэж гинтлүүдээ тийм ээ найзаа? Харин надад тусалсан хөөрхөн охин чамд баярлалаа. Зүгээрээ. Баяртай. Ингээд бяцхан охины ачаар ямаа худгаасаа гарч харин хизээч залт муха үнэхдээ нийлэхгүй гэж өөртөө амлалт өгч гинэ. За ингээд муха залтай үнэгний мэхэнд хизээч орж болохгүй тийм ээ. Хүүхдүүд маань их альваа зүйлийг хийхийнхаа өмнө яадаг вүлээ бодох хэрэгтэй шүү. Яах вүлээ энийхээ дараа би гарч чадахгүй юу ч гэдэг юм уу тийм ээ. Ямаа шиг батгуугаар гүгэд орчвол тэгээд өөрөө ч гарч чадахгүй алрах нь байна тийм ээ. За харин дараагийн маань үлгэр цагаан зан гэдэг үлгэр хүүхдүүдтэй уншиж өгч байгаа тийм ээ. За. Эртээ урд цагт сайхан сэтгэлтэй нэгэн зан нүдгүй хөгшин ихий асарч өргөж тайвлан суудаг байжээ. Тэр зааны өнг зүс игэлгүй цагаан юмсан чи. Их хүү хоёул юмха цэцгэс ургасан нэгэн сайхан нуурын хөвөнөө аж төрнө. Тэр нуурын дэргэдийн тосгонд суух нэг хүн ойд яваад төөрч архичээ. Оо. Гүч хааша гарна. Би ингээд төөрчж байгаа юм бах та. Ядаж байхад зүг чиг заадаг луучинда явах минь чи хав та. Оо, бүтлгүй юм аа. Гэтэл нөгөө хүн өглөөл яваад ичгэн. Хансан зүгтээ явсаар ядрахын тойлд хурч хүн дуудаж хашгиравч нэмэргүй өгөхөд тулж байтал ихийнхээ аманд хийх зөөлн навч түүж явсан цагаан зан хашгирах дууг нь сонсож гинэ. Хүн байна уу? Туслаарэ. Би хаашаа явхаа мэдэхгүй төөрч өглөө. Хөөе. Хөөе. Хүн ээ. Яасан? Наач нэг цаа явж байгаа наа цаана туслаач гэжгүй. Тийм бол наад цаач нь цаан туслана. Бас ярьдаг амьд ухаантай амьтан. За тэгвэл би тэр цааны дуудахаас заана чи хаана явна вэ? Надад туслаач. Нэг охин чамааг энд явж ийн гэж надад хэллээ. Заан сүртэй наргахгүй зур туугарч тэр хүн дээр очиж дагуулаад айгаас гаргаж өгчээ. Амиг нь аварсанд тэр хүн заанд хязгааргүй баярлаад ачиг нь мартахгүй гэж ам учиг өгч гин. За маш их баярлаа. Би чиний ачиг хизээч мартахгүй. Дараа ямар нэгэн зүйл болвол надаас заавал тусламж гуйгаарай. Баяртай тус сэтгэлж цагаан заамын гэд тэр хүн яваад өгчээ. Ээж би тэр хүн дийлээ дээ. Тэ штэ тийм ээ.
аяртай ухаантай охин минь. Тэр улсын хаан нэг заан тийжээдэг байжээ. Заан нь үхээд хаан шин сайхан заантай болгосон гэж улс даяар зар түгэж гин. Тэр чимээ ой төрдөг өнөө хүний чихэнд хүрсэн сайхэр цагаан зааныг санаад хаан зааж өгч шанх харамж авъя гэж ботов. Тэгэд яаран очиж хаанд бараалахад хэрэг зоригоо айлтгасанд хаан зааныг авчруулахаар хүн явуулжээ. Ачиг бачаар хариулсанд цагаан зан өнөө хүн гомдовч бусдад туслахыг бодож сэтгэлээ хатамжлаад хааны элчийг дагаж одов. Харин хөгшин их нь дэрэгдээ хань бараагүй зутарч үлдээд хүүгээ ирээсэ гэж цаг ямагт харуултна. Миний хүү яагаад ирэхгүй байгаа юм болоо? Хөөе, цагаан зан. Миний би туйлдаж өвдөж хоол хүнсэндээ ч явж чадхаа байлаа. Хүү минь яагаад ээжийг орхиод яваад өгдөө? Нэг муухай сэтгэлтэй хүн биш. Нэг хаан, нэг нүуний юу хүчээ тэгээд танай хүүгч нь авъя гэж зарлал. Тэгээд нүуний нэг хүрд ирээд над хүүгч нь аваа явцгаа. Цагаан зааныг ихэд таалж дэрэгдээ байлгах болов. Дээдийн сайн ордон орон савнд суулгаж хоодны амттайг өгөвч заан харин огт идэвшгүй. Хаан үүнд гайхсаар нэгэнтээ асуусан. Заан ядарсан хөгшин ихийгээ орхиод ирснээ хэлчихин. Асрал халамж үгүй бол ихэнх наснаас нүхчих болуужин химээ сэтгэл зовж хоол орохгүй буй учрыг айлтгажээ. Хаан зааны үгийг сонсоод зүрх үерэн нэгүүлсэл төрж их хүү хоёрыг эргүүлж учруулах сугаа химээ сэтгээд зааныг таньж гидрэг буцаавгүй. Цагаан зан ихтэй очоод хүүгийн ачлал ёсыг гүйцэтгэж суусаар он удалгүй тэр их нас нөхчийн цагт сэтгэл хамар нүдэнэ. Ихийн ачиг хариулсан хүүгийн илбэрэл журмыг хаан бээр бишрэн сүсгэлж үй үй ордноос морилон цагаан зан дээр очиж золгох бүлгээ. Үүнээс хойш олон он удирч цагаан зан наснаас хайлахад хаан хөшөө чулуу бариулаад жил бүрийн нэг үлзий сайхан өдөр цагаан зааныг дурсан хүндэтгэж найр наадам үүсгдэг болсон гэдэг. Ихийгээ хавчвал ийм юм бат юм байна дээ. Тэгээд гөрхи эргэж очиад ээжийг асарсан байна тийм ээ. Ээжийн чигсэн таяа. Одоо цугаан заа. За ингээд үу ээж охоо ирин. Уянгийн хэл явлаа шүү дээ. За ингээд өнөөдөр юм аа. Ээжтэйгээ унших үлгэрийн цаг энд хүрээд юу гэдэлээ? Өнгөрч байна. Өндөрлөж байна. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай. Хүүхдүүдээ ээжигээ байн гасарч юу гэдэлээ? Хамгаалахгүй бол ээж нь ингээд өгчдөг юм байна шүү дээ. Тийм ээ? За ингээд таалагдсан болов зүрхээ дараад subscribe дээр шүтээ байгаад нүрээ байгаад дартай сайхан нүр сарээ. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай. Зүрхээ. Замны хөдөлгөөнийг удраач.